Бяцхан хамгаалагчид. Нууц төлөвлөгөө. 3 дугаар анги. За, та нарын дундаас зарим нь над руу халдах гэж оролдлоо. Энэнд уур минь их хүрсэн. Заваа юм аа. Юу вэ? Чинь юу вэ? Муухай юм бэ? Уур минь хүрсэн. Уур минь хүрсэн гэнэ шүү. Бас сүүлийн үед инээд хөөр бүхнийг эвдэнэ гэдэг дүрмийг маань зарим нь олон удаа зөрчлөө. Заваа юм аа. Юу вэ? Чинь юу вэ? Муухай юм бэ? Яасан муухай юм бэ? Тэгэхээр энэ бүх хэргийн эзэд гараад ирвэл их сайн байна. Би байна. Их зоригтой юм гэж. Чиний өнөө нисдэг найзууд хаачаа. Хөөрхөн Мона, хөгжилтэй Мона. Би энд байна. Надаар яах гэсэн бол? Би ч бас энд байна. Аа. Та нар миний дүрмийг зөрчинө гинэ. Алив, тэднийг барь. Сайн сонсоцгоо. Чи манай хоёр надад инээд хөөр бэлэглэсэн. Амин дэмтэй хоол хүнс хэрэглэх биед ямар хэрэгтэйг гар утсаар биш найзуудтайгаа хөгжилдөн тоглох ямар гоёыг бас аав ээждээ үргэлж санал бодлоо хэлж байх хэрэгтэйг ойлгуулсан. Ямар уярмаар юм бэ? Хамгийн чухал нь энэ бүх баяр баясгал бэлэглэгч биднийг хамгаалагч зүйлсийг эрх гэж нэрлэдгийг би тэднээс мэдэж авсан. Тиймээс би эрхийнхээ төлөө тэмцэхээр шийдсэн. Чи бол биднийг хууран мэхлэгч. Чи бидэнд инээд хөөр тоглоом наадам дэмий зүйл гэж худал хэлж инээж тоглохыг хорьсон. Дуу! Бяцхан худалч минь чимээгүй. Чи тэгвэл яагаад инээж тоглох муу гэдгийг бидэнд хэлж өгөөч. Аа, тэр бол хэрвээ та нар инээж хөгжилдөх юм бол энэ газар орон сайхан болохгүй. Бас л худлаа ярьж байна. Бид маш удаан инээж хөгжилдөөгүй. Гэсэн ч энэ газар орон сайхан болохгүй байгаа биз дээ. Хар л даа. Нэг ч цэцэг навч мод ургамал ургаж чадаагүй. Яг л шуурганд өртсөн юм шиг харагдаж байна. Чимээгүй. Алив, тэднийг барь. Хой хой хой. Хүний юманд зөвшөөрлгүй хүрэх нь үү дээ? Аа? Тэгэхээр дүрэм нэг. Бусдын юманд хүрэх гэж байгаа бол хүрч болох уу? Авч болох уу гэх мэтээр заавал асууж бай. Энэ бол бусдыг хүндэтгэж байгаа соёлтой хүний үйлдэл. Ойлгосон уу? Тэднийг барь. Лүлүү. Сайн уу? Хурдан гараад ирээ. Сайхан өдөр байна шүү. Тийм ээ? Чи яагаад замаар гарч чадахгүй эргэж буцаад байсан юм бэ? Йоо, түрүүн нэг жолооч маш хурдан миний хажуугаар гарсан. Би ямар их айсан гэж. Чи ногоон гэрэл асаагүй байхад гарчихсан юм уу? Үгүй ээ, би ногоон гэрлээр гарцаар гарсан. Ийш тийшээ сайн харсан. Намайг хэд алгатал тэр машин сүүн гээд л өнгөрсөн. Яай. Жолооч ах эгч нар биднийг гарцаар гарч байхад жаахан хүлээч гэж болдгүй юм байх даа. Харин тийм. Сургуулийн эргэн тойронд машин хурдаа хасаж явах ёстой биз дээ. Тийм шүү. Хэрвээ хүүхэд байдаг орчинд хурдтай явбал хүүхэд гэмтэж бэртэх аюултай гэж чи Моно хоёр хэлж байсан. Тэгэхээр бид гарцаар гарч байхдаа ногоон гэрэл алсан байсан ч машинууд бүрэн зогссон эсэхийг нягталж бас гартаа шар дугаа өргөн гарч байх хэрэгтэй юм байна шүү дээ, найзууд аа. Яг зөв. Одоо л бага зэрэг тайвширч байна. <laughs> За, тэгэхээр өнөөдрөөс би чи Моно хоёрыг аврах баг боллоо. Тэднийг яаж аврах вэ? Бүгдээрээ дээшээ хөөрч очиод л тэднийг аварчихъя. Хөөе, бид чи Моно хоёр шиг нисэж чадахгүй штэ. Өө, нээрээ тийм штэ. Өвсөн толгойтноос ийм л санаа гарна даа. Өвсөн толгойт ер нь манай багт хэрэгтэй гэж үү? Хүүй хүүй. Би биенээ үс зүс хувцас гээд гадаад үзэмжээр нь шоолж болохгүй гэдгийг мартаа юу? Тэр чамаас өөр өвсөн үстэй байлаа гэд хэнд ч муу зүйл хийгээгүй, хэнийг ч гомдоогоогүй. Тэр сайхан сэтгэлтэй. Гэтэл сая чи тэрнийг гомдоочихлоо. Хүүхдүүд бүгдээрээ л тэрнийг өвсөн толгойт гэдэг штэ. Хэн нэгэн шооллоо гэд чи ч бас шоолж болно гэсэн үг биш шүү дээ. Харин тэрний оронд чи бусдыг шоолоод байгаа хүүхдэд ингэж болохгүй гэж хэлэх хэрэгтэй. Бусдыг гадуурхаж дээрлэхэх үнэхээр муухай харагддаг. Одоо тэрнээс уучлалт гуйгаарай. За, ойлголоо. Уучлаарай. Зүгээрээ найзаа. Тэгвэл бүгдээрээ бүх хүнд хэлээд. Аа, тэгээ. Тэгээд юу, тэгээд яах вүлээ? Би яахаа хэлээгүй байх штэ. Тэгээд бүгдээрээ Амбогийн дургүй. Аа, мэдлээ мэдлээ. Амбогийн дургүй юм хийе. Гэхдээ дургүй юм нь юу вэ? Би бас л хэлж дуусаагүй байхад та. Хүүхдүүд бүгдээрээ санал бодлоо хэлэх хэрэгтэй л дээ. Гэхдээ бас бусдыгаа хүндэтгээд тэдний саналыг тэвчээртэй сонсох хэрэгтэй шүү. Бусдыгаа тэвчээртэй сонсох. Тэвчээртэй сонсох. Аха, ойлголоо л үлүү. Байшир найзуудаа, надад гоё санаа байна. Бүгдээрээ ингэе. За, бүгдээрээ Амбогийн дургүй юмыг хийцгээе. Алив, инээгээрэй. Амбог бууж иртэл инээгээрэй. Илүү чанга инээцгээе. Чи биднийг хуурсан байна. Худалч! Худалч! Тэрнийг бариад бариад Сонсоцгоо доо. Та нарт нэг нууцаа хэлье.